За, тогтоолын төслийг бол дэмжиж байгаа. Нэг зүйл асуумаар байна. Энэ одоо Азийн хөгжлийн банкнаас бид нар үнэхээр олон жил туншилж, олон жил зээл тусламж авч ажиллаж байгаа. Тэгээд ер нь урд өмнө авсан энэ зээлүүд маань үр өгөөж нь ямар байгаа вэ? Өөрөөр хэлбэл нөгөө эргээд бид нар төлөх ёстой учраас жишээлбэл тодорхой төсөл дээр эсвэл бүхэлд нь багц дээр нь та нар ийм судалгаа хийж үзсэн үү? Одоо тэр төслүүд хэрэгжээд бид нар эргээд төлөхөд чинь одоо Монголын эдийн засагт ямар нэмэлт одоо өртөг бий болсон, нэмэ өртөг бий болсон бай. Өөрөөр хэлбэл татвар төлөгчдийн бааз нэмэгдсэн үү? Татварын орлого энэтэй холбогдоод хэрээр нэмэгдсэн бай. Яг л эргээд тэндээсэл төлөх учраас энэ маань одоо хэр хоригдлогдож, хэр эргэн төлөгдөж явж байгаа вэ? Тэхэм бол ийм зэйлүүд авахд аюулгүй. Яг л эргээд эн чин буцаа төлөгдөх орлогоо төрд бий болгож өгөөд нэмэгдүүлээд байгаа бол ийм зэйлийг аваад хөгжилтөө ашиглаад явах нь маш зөв. Тэгэхээр тэр тооцоогоо бид нар хийсэн үү? Жишээлбэл ахад нэг хэмжигдэхүү юу вэ гэхээр энэ төслүүд хэрэгжснээр Азийн хөгжлийн банкны энэ том төслүүд хэрэгжснээр Монголд хідэн ажлын байр шинээр бий болсон бэ? Ийм тооцоонууд бид нар гаргасан байгаа юу? Нэг дахь асуулт. Хоёр дахь асуулт жавхлан сайдаас нэг зүйл асуумаар байна. Манас Квадрат дүүргийн 13, 15 дугаар хороон дээр байгаа нөгөө дэд станцууд баригдж байгаа Азийн хөгжлийн банкны тэгээ дэд бүтцүүд хийгдээ явж байгаа юм. Сая иргэдтэй уулзаа явж байхад энэ ажил зогсцсон байгаа. Уг нь ч одоо Азийн хөгжлийн банкны санхүүжилтэд явж байгаа төсөл зогсохгүй шүү дээ. Дэд станцууд баригдж байгаа юм. Тэнд ер нь дэд бүтц хийгдээд нөгөө юу халуун хөтөн усны шугамнууд баригдаад айлууд руу тэр дулаан өх дэд бүтц баригдаад явж байгаа. Тэгтэл одоо энэ ажлууд нь нэлээд хэдэн жил амжилттай хийгдээ явж ирсэнээ зогссон байлаа. Нэг асуулт. Хоёр дахь асуулт яг мэдээж зөрчилтөө. Гэхдээ бид нар энийг зах зээл өөрөө шийднэгээ хайж болохгүй юм байлаа. Одоо тэр нөгөө дэд бүтцийн шугам шүлжээг, инженерийн шугам шүлжээг айлууд руу ингээд аваачичаад айлууд бол ингэж байгаа. Бид нар гэрлүүгээ ингээд оруулахад ямар бид нарт дэмжлэг хөнгөлтэй зээл юу байна? Түүнээс та нар ингээд өөрсдөө шийдэх ёстой, дэрэгч аваад ирлээ шүү дээ гэж хайх юм бол тэр бас иргэд маань өөрсдөө тэгж хийж чадхааргүй юм байлаа. Тэгэхээр мэдээж үнгүй оруулж өгнө гэдэг бол хэцүү байна. Тэгвэл зах зээлийн өөр ямар механизм байна? Энийг яаж хэрэгжүүлэхөө гэдгээ бид нар бас бодохгүй бол зөнд нь орхиод нэг том хөрөнгө оруулалт хийгээд эргээд яг иргэдэд зориулж үгэн хийж байгаа юм чи тэр иргэд нь ашиглах нөхцөл нь нэг жоохон юм бүр юу хүрлгүү ингээд үлдчихдэг. Тэгээ тэрийгээ бид нар хийлгүү ингээд үлдээгээд яваад иж болохгүй юм байна. Тэгэхээр өөрсдөө бас санаачилж ямар нэгэн шин механизм санхүүжилтийн тэр боломжийг бас нээж өгөх тал дээр тархи ажиллуулах хэрэгтэй юм байна. Ингээд ийм гурван асуулт байна. Баярлалаа. За, хин хариулах вэ? За, болдон жохлонсоо хариулъя. За, эхний асуулт цогтой гүшүүний. Ер нь ийм юм байгаа. Бид 1990 оноос хойш цоошин зээлийн харилцаанд орсон. Өмнө нь бол одоо ганц их хөсвөртэй байлаа шүү дээ. За, ингээд Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк гээд олон талт хөгжлийн институттай ийм зээлийн харилцаанд орж өнөөдрийг хүртэл нийтдээ 7.7 тэрбум долларын урт хугацааны анх бол бид нэг өнгөлтөд авдаг байсан. Одоо ч жоохон бид чинь сайжраад одоо өнгөлтөөр рүү орчихсон. Арай жоохон хатурцсан ингээд явж байгаа. За, одооны 5.1 тэрбум доллар орчим үлдэгдэлтэй. За, үүний 2.3 тэрбум нь Азийн хөгжлийн банкны үлдэгдэл байна. За, бусад нь бусад институц хоёр талтуудаар гээд явна. Тэр өнөөдрийг хүртэл манай хамгийн том зээлдэгч, хамгийн том санхүүжүүлэгч, бидэнтэй хамгийн одоо ойрхон ажилласан гэх юм институц маань бол энэ юм байна. Азийн хөгжлийн банк. За, өнөөдрийг хүртэл 33 жилийн түүхэнд одоо эдгээр зээлүүдийг бид нар юунд авч ашиглав гэдэг ерөнхий зургаар нарах юм бол 66% нь Монгол улсад бит байдлаар одоо хөрөнгө оруулалт болж, байшин барилга, тонд хөрөмж болж үлдсэн. За, 34% нь бол илүү нийгмийн чиглэл рүүгээ гэсэн үг. Нийгмийн чиглэл рүүгээ боловсрол, одоо эрүүл мэнд, хөдөлмөрийн хамгааллын чиглэлээр ингээд явцсан гэсэн үг. Тэгэхээр цаашдаа бид одоо дараагийн 3 жилийнхаа гадаад өөрийнхөө удирдлагын стратегийг хурлаар батлуулаад авсан байна өнгөрсөн жил. 3-3 жилээр явдаг. За, тэнд юу явж байгаа вэ гэхээр илүү их одоо эдийн засгийн өргөжтөд суурилсан.
хөрвөл өмнө бид нар бас нийгмийн чиглэл рүү нэлээ явуулсан байна. За тэгвэл одоо дараагийн 10-20 жилд бол бид энийгэ шилжилт хийх ёстой. Яг таны хэлж байгаа зээл болгон эдийн засгийн өргөжт. Нийгмийнхээс илүү эдийн засгийн өргөжт зээл болгон одоо ажлын байр нэмэгдүүлдэг зээл болгон төлбөрийн тэнцэл дээр одоо эерэг үр дагавар авчирдаг. Ийм зээл рүү шилжиж байгаа. Тийм учраас нөгөө нэг богино хугацааны ийм бондын их ус бондын зээлийг үлдсэн зэрэг орохгүй одоо. Зөвхөн урт хугацааны хөгжлийн зээлүүд дээр авч энийг яг одоо эдийн засгийн чиглэлийн сэсрэлтийн бодлогын чиглэлийн төслүүд рүү төлхөө оруулна гэдгийг бол их хурлаараа батлуулж аваад засгийн газар гэрээнд талбар аваад ингээд ажиллаж байгаа гэсэн үг. Тэгээ ийм чиглэлээр бол одоо бид бодлогын шилжилт хийж байгаа гэдгийг хэлий. За Сүхбаатар дүүргийн дэд бүтцүүд төр хин харуулсан юм бото. Хамбатар байдлаа. За 2 номер. За 1 номер. За жахтан сар хариулаад дууссан уу? За нэмж 1 номерын микрофон өгье. 1 номерын микро хариулъя. А энэ Аз үйлчлийн банкны санхүүжилт нэрээ хэлээрэй. Сангийн яамны хөгжлийн санхүүжилтийн хэлцээн дараа ган зөрг цоглотрог шиний асуултанд хариулъя. Аз үйлчлийн банкны санхүүжилтээр хэрэгжиж явж байгаа энэ дамтарч олон сэлбдээр дэдтүүдийн ажил байгаа. Энэ дэдтүүд төр бол ер нь бол төрийн үйлчлэгийн нэгдсэн төвүүд мөн инженерийн шугамшуулжийн ажлууд хийгдэх ёстой байгаа. Тэгээд энэ дээр газар зөвлөлтийн асуудал нийслэлийн төсвөөр суугаад явжсан асуудлууд нийслэлийн төсвөөс нь шийдэгдэх асуудлууд байгаа. Тэгэхээр газар зөвлөлттэй холбоотойгоор төслийн хэрэгжилттэй холбоотой ажиллаж байгаа удаашрч байгаа ажлууд байгаа. Ер нь бол бид нэр оюун тооцоогоор бол нэг 24 сар орчмоор л яг хэрэгжилтийн явцаас хоцроо явж байгаа. Тэгвэл бид нэр Азийн хөгжлийн банктай тохироод одоо тэр Азийн хөгжлийн банкны зээлийн хөрөнгнөөс нийслэлээ санхүүжих ёстой байсан тэр газар чөлөөлтийн төлбөрүүдийг шийдээд одоо ингээд газар чөлөөлтийн төлбөрүүд нь эхнээсээ сангийн амд орж ирээд газрын төлбөрүүд нь хийхдээ явж байгаа. Тэгэхээр ажил бол одоо цаашдаа үргэлжлээ явна гэсэн үг. Гурав дахь асуултанд нь хариулъя. Ингээд үүсэж хариулах уу? Тгийг бол одоо манайх. 3 дугаар асуулт нь голдын жавхлан сайд. Өсөлтийн хүрээнд бол тэгж өрхүүд рүү орох тийм ажил бол байхгүй. Өөрөөр хэлбэл энэ улс өрөнгө оруулалтаар чи зээлч нэг талаар бас улс өрөнгө оруулалт урт хугацаанд бид татвар төлөгчдийн мөнгөөрөө төлөх юм байна. Тэрийг одоо хувь айл өрхийн хэрэгцээнд зориулж юм уу одоо өөр хувийн байгууллагын балансан дээр бичигдэг хөрөнгө оруулалтын хэмжээнд бол бид зарцуулж үзэх огт болохгүй. Ер нь хэд хэдэн аймагуд дээр нэг төслүүд нь яг айл руу одоо яг хашаа руу н орох ийм юм дээр очиход бас шийдэлгүй үлэгдэж байгаа. Хөрөнгө оруулалтуудыг эцсийн үзүр дээр очиод өргөжгүй болж ирж байгаа. Харин бас ийм эрсдлүүд байгаа. Ганцхан зүгээр төрөг төрч биш. За тэрийг бол одоо тэр одоо моргэж бол арил биш юм. Зүгээр тэрэн дээр одоо цэвэр яг өөрийнх нь одоо арилжааны шугамар л одоо айлуудад нь үлтэй одоо шийдлийн үлтэйгээд за тэрэн дээр нь одоо зээлийн батлан даалтын санч байд юм уу тийм л байдлаар оролцсон уу гэхээс тэрнээс биш одоо нэг татвар төлөгчдийн мөнгөөр нэг иргэний хувийн асуудлыг шийдэж гэрлүүнд дээр төцсийн татж өгдөг зүйл бол байж болохгүй байна. За цогтоод гүшүүн тодруулъя. 1 минут. За яг би энийг ярьж байгаа байхгүй мэдээж хэрэг одоо би айл руу оруулж өг гэж тийм санал бол тавиачгүй тийм юм асуусан чгүй шүү дээ. Гэхдээ энийг зүгээр ингээд үлдээчих юм бол сайдаа юу болж ийн гэхээр одоо өөр газар бас байгаа юм ба шүү дээ. Хичнээн хөрөнгөөр дэд бүтцийн тавьж өгчөөд энэ дээр нь бид нар толгоёо ажиллуулж шийдэл гаргаж өгөхгүйгээр үлдээчих юм бол тэр хөрөнгө чинь ашиглахгүй болчихж байгаа. Бүр хоёрын хооронд юм болж байгаа байхгүй. Тэгэхээр тэрэн дээр нь санхүүгийнх нь механизмыг бид өөрсдөө бодож өгч шийдэхгүй бол одоо мэдээж моргэж биш байлаа гэхээр таасаа батлан даалтын сан гэж байна шүү дээ. Эсвэл тэр газрын үнэлгээнд дээр нь суурлаад одоо банкнуудад ямар нэгэн зээл олох боломжтой батлан даалтын сангаар дамжуулаад хийх үү. Ингээд нэг юм бид нар бодож олж механизмын хөдөлгөх тэр нэг жоохон даван дээр очиж гацчихад байгааг нь хөдөлгөж өх механизмын л бас бодох хэрэгтэй байгаа юм байна лээ. Тэгэхгүй бол явахгүй юм байна лээ. Яг бодит амьдрал дээр. За. За би нэг хэд асуулт асууя.